Таны гэрийг илүү тав тухтай, өнгөлөг, үзэсгэлэнтэй. Тэгээд цаашлаад таны гэр бүлийн гишүүд бүр эрүүл байх. Тэр интерьер дизайныг LG LX Hisense танд санал болгож байна. 1958 оноос хойш шалны үйлдвэрлэлийг явуулж байгаа. Шаландаа маш олон төрлийн туршилтуудыг хийдэг. Байгалийн материалыг 30%-аар ашигласан шалыг хэрэглэснээр та дууны децибелийг 22-оос 26 децибелээр бууруулах боломжтой болсон байна. Шалны давхарга бүр нь таныг тав тухтай байдлыг бий болгох зөөлөн буцан харимхай чанараараа хамгийн өндөр юм. Энэхүү шалыг хэрэглэснээр та хүүхэд унаж бэртэх үү хэмээн санаа зовох шаардлагагүй болсон. X комфорт шалны халаалтыг бүрэн дэмждэг бөгөөд та 27 градус хүртэл халаахад агаарын температурыг хамгийн дээд хэмжээнд халаах боломжтой. Ингэснээр ашиглалтын зардлыг хэмнэж өгдөг шал юм аа. Эрдэнэ шишийн орц найрлага орсон учраас таны биед хортой агаар дэгдэмхий хорт бодисуудыг ялгаруулдаггүй Flor Score сертификаттай. Илүү цэвэр агаарыг танд бэлэглэж илүү цэвэрхэн орчинд та амьдрах нөхцөлийг бий болгож өгснөөрөө LX Hays Zen брэнд маань танд тав тухтай орчныг X комфорт шалаараа дамжуулан бид хүргэж байна. 소리잠? 소리가 잠잠해진다는 그런 뜻이죠. 아시는구나. 그럼요. 조용하고 폭신폭신 걷는 느낌도 얼마나 좋은데요.